Баяр наадам болж хүмүүс наргиж цэнгэн улмаар согтууруулах ундаа их бах хэмжээгээр хэргэлдэг. Ингээд маргааш нь дотор мухаа өргөх, сүлдэх, толгоо өвдөх, гэрэл болон дуу чимээнд мэдрэг болох, нүд улаах, булчин өвдөх, цангах зэргээр шартал дэлэрдэг. Тарих вазопрессин химийн гормон ялгаруулдаг бөгөөд энэ гормон бөөрөнд хэр их усыг цус руу нийлүүлэх ёстойг зохицуулдаг байна. Харин спирт энэ харилцаанд саад болж бөөр усыг цуснд бус шууд шээс болгон гадагшлуулдаг. Тийм ч учраас хүн согтууруулах ундаа хэрглэж байгаа үедээ их хэмжээгээр шээдэг. Хүний биеэс их хэмжээний ус ялгархад усан дуустдаг витамин болон эрдэс бодисууд алдагдаж, эсийн мембран хортой бодисын нөлөөгөөр задралд орсноор хүний биед уургийн дутагдал үүсдэг байна. Ингэж хүн согтууруулах ундаа хэрэглэсний дараа буюу маргааш өглөө шингэний дутагдалд ордог юм. Илэг спиртийг хоргуйжүүлэхэд ус хэрэгтэй бөгөөд шаардлагатай усаа тархинаас хүртэл авч ашигладаг. Энэ нь толгоо өвдөж буйгаар илэрнэ. Тийм ч учраас согтууруулах ундаа хэрэглэсэн бол унтахынхаа өмнө ус уух, жимс идэх, эсвэл бусад эмчилгээний аргуудаас хэрэглэх зайлшгүй шаардлагатай. 7 хоногт насанд хүрсэн эрэгтэй хүн 4 стандарт тун, эмэгтэй хүн 3 стандарт тунгаас хэтрүүлэхгүй байхыг зөвлөдөг байна. 1 стандарт тунг илэгний эс хоргуйжүүлж боловсруулахад 1-3 цаг зарцуулдаг юм. Архны стандарт тунг гэдэг нь 1 удаад 12-13 грамм цэвэр этилен спирт юм. Энэ нь 4.9% спиртийн агууламжтай 285 мл шар арга, 12% спиртийн агууламжтай 100 мл вино, 18% спиртийн агууламжтай 60 мл дарс, 40% спиртийн агууламжтай 30 мл архи юм. Шарталтын намдаахад чиглэсэн ихэнх хэмжилгээний гол зорилго нь шарталтын үргэлжлэх хугацааг богинсгох, шинж тэмдгийг хөнгөлөхөд оршдог.